Селб дэд төвөн Чингэлтэй Сүхбаатар дүүргийн 3 орог хамарсан 158,000 га газарт хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу хийгдэж байгаа бүтээн байгуулалт юм а. За энд 3500 гаруй өрхийн 15,000 гаруй иргэ амьдарч байна. За төслийн хүрээнд дулаан дамжуулах сүлжээ, дулааны станц, автозам, үерийн хамгаалтын сууг, ногоон байгууламж, усан хангамжийн сугамшүүлжээ, бохир усны шугам, бизнес инкубатор, мэрэгчл сургалт үйлдвэрлэлийн төв, 240 хүнтэй орто цэцэрлэг зэрэг томоохон бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ гэж төлөвлөжээ. За өнөөдөр ерөнхий сайдад усан сангийн үйл ажиллагааг танилцууллаа. Цэрэв дэд төвчин бол бие даасын дулааны их үүсвэр буюу дулааны станц барьж байгаа. Дулааны ажил нь бол эхэлсэн явж байгаа. Энэ жилдээ дуусна. За мөн одоо зам болоод энэ доторх нөгөө дулааны инженерийн дэд бүтцийн ажиллаг бол энэ жил бид эхлүүлсэн. Селб дэд төвийнхээ ажиллаг бас энэ жил дуусна. Тэгэхээр бидний амс нэг нийтдээ 318,000 гаад гэр хороолт инженерийн дэд бүтцийн бий болгоод инженерийн хувьсгал хийх одоо. Инженерийн хувьсгал. Дээр инженерийн хувьсгал хийх ёстой шүү. Тийм ээ. Дэд бүтцийг хийжээд инженерийн хувьсгал хийжээч л хот маань хөгжин шүү. Селб дэд төв нь бүрэн ашиглалтанд орсноор энэ хавийн айлгуурхуудын амьдралын орчин сайжин, мөн үүний дагаад агарын бохирдол, хөрсний бохирдол, орон сууцчлал зэрэг олон асуудлыг зэрэг шийдэх боломжтой гэж үзэж байна. За мөн тухайн орон нутгийн онцлог тохирсон цогц тогтшилтыг хийх нь зүйтэй гэж үзэж байна. Тий, төлөвлөхгүй бол одоо эндээс ингээд 3 га гэл аваад дараа нь өөр 2 га авуулгаад алуулчихъя. Бид нар бас энэ дамдаржаалын хийдгээд хойрулчих. Дамдаржаалын хийд мань өөрөө 300-аас 400 жилийн бас юм настай байгуулагдсан түүхтэй. Тэгэхээр бас энэ аялал жуулчлалын бүс болгож дотоодын аялал жуулчлал дээрээс нь бас энэ дамдаржаалын хийд дээр ер нь Монгол зоо гэд Монголчуудын одоо яг Монгол одоо зодооны урлагийн тийм яг үүсэл тийм банд зоо тийм яг үүсчээсэн тийм түүхтэй бол одоо хүртэл бас тийм сургалтын одоо тийм жишгээр бас хөгжих юм бол бас гадны жуулчд их сонирхох боломжтой. За энэ ажил Улаанбаатар хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний дагуу хийгдэж байна.